Let me get inside and I will touch the. За. За, би нэг хүнд талархал илэрхийлье. Тэр бол Мөнхцэлмэг. Сая энд намайг scam дах гэж оролдлоо. Билетээ авсан. За. Удахгүй одоо эргүүлж харууллаа. Бүгдээрээ бэлэн үү? 3 2 1. За, сайн байцгаана уу? Египт Кайро хотод ирсэн байна. Кайро хотод энэ хостелд check-in хийж байна. Хостелд check-in хийх үед нэг юм боллоо. Би буудлын үнийг сая 20% хямдруулчлаа. Түүний учир нь юу вэ гэхээр би яг юу YouTube хийх гэж байгаа. YouTube-ийн влогоо танай хэсэгт оруулна гэсэн чинь надад хөнгөлөлт өглөө. What's your name? My name is Islam. Welcome in Egypt. Welcome to Egypt. This hostel name is? Hostel name is O Cairo Hostel in downtown. Okay. We're waiting all your friends. We'll give them a good discount for you. Okay, guys, come here. Okay, let me start my video. Bye bye. За, Египтэд ирсэн хүн бол мэдээж пирамидыг бол үзэх, дэлхийн долоон гайхамшигын пирамидыг үзэхийг бол зорж байна. Тэгэхээр шууд пирамид руу явна. Пирамид руу би мини бас гээд юугаа нэлээд өгч байгаад очно. За, гудамжны орчин ийм байна. За, нэлээд эртний барилгатай. Тэр барилга юу гэсэн? Шүүх нь гэсэн. Би сонирхож үзье гэсэн чинь чи нэг бол шүүгч, нэг бол бөгөөд нэг бол прокурор, нэг бол хэрэгтэн болж иж орно гэсэн. Тэгэхээр би мэдээж хэрэгтэн болохыг хүсэхгүй байгаа. Хамгийн ойрхон энд бол хэрэгтэн болох байна даа. Тийм учраас тэр барилга руу бол орж болохгүй юм билээ. За, энд бол гэрлэн дохио маш муутай. Би одоо яг замын голоор төвөөр явж байна. Ийшээгээ эргэлээ. Сигналын их орон юм аа бас гэж. За. Одоо бол 12 сарын сүүл хэсэг байгаа. 12 сарын сүүл хэсгээр бол цаг агаар нэг хэтэрхий халуун биш, хүйтэн биш, яг л нэг гоё ийм нэг хүмүүсийн өмсөж байгаа хувцсыг харж байгаа бах манайхаан. Ийм мор амьсгалтай байна. Өмнө үн бол нэлээд хямдхан. 1000 төгрөгтэй болвол ер нь сайн хоол идчихээр л байна шүү. За, ийшээгээ явж автобусанд сууцгаая. Хүмүүс ингээд бас гуйлга гуйгаад байж байдаг юм байна. Аа, юу нэлээд бас сайн муу хүмүүс холилдон зорчдог бололтой. Нохой муурнууд бас нэлээд их байх шүү. Яа, аймар сигналтай. Чих бүр аймар болж байна. Одоо нэг ийм цагаан микробуснуудын нэгэнд сууж байгаад Египт рүү орох юм байна. Тэр залуу намайг дуудаад байна. Hello. Yeah, I'm going to Egyptian pyramid. Pyramid. I'm going to the pyramid. You speak Arabic? No, I don't speak Arabic. Манайхаан би энэ удаагийн юун дээр бол нэлээд төсөв багатай хэлж байгаа зүрээр явж байгаа. Хэрвээ та бүхэн болж өгвөл Uber ашиглаад эсвэл машин түрээслээд яваарай. За, ийм автобусанд суулаа ямар тач байсан. За, энэ автобус маань бол ийм downtown Кайро хотын төвөөс хамгийн ойрхон Египтийн пирамид руу хүрдэг ийм шууд явдаг автобус байгаа. Энэ маань болохоор Монгол мөнгөөр бол нэг Египтийн паунд гэх юм бид нар одоо хэрэглэнэ. Нэг паунд нь 75 төгрөг юм байна. 75 төгрөг гэхээр би сая 40 паундаар тийшээгээ явахыг сонгосон. Төлсөн. Тэгэхээр энэ маань 3000 төгрөгөөр Египтийн пирамид руу явах, хотын төв рүү явах хамгийн хямдхан сонголт байна. Тэгээ хамгийн сонирхолтой нэг юм хэллээ. Энэ паунд шүү дээ. 5 5 5 паунд. За, тэгэхээр юу шүү дээ? 500 төгрөг хүрэхгүй 400 төгрөг юм байна шүү дээ. 400 төгрөгийн паунд нэлээд хуучирсан олон жил хэрэглэсэн юм харагдаж байна. Үгүй гэнэ. Ноднин жил 2024 онд хэвлэсэн паунд нь ийм ноднин цаас шиг болчихжээ хөө. За. Яаж ч гарна. За, пирамидын ticket авдаг хэсгээр ирсэн байна. Энэ хэсгээр бол тийм алдартай луйварчид scammer ууд их байдаг гэж сонсч ирсэн. Тэгээд тэр төв хэсэг нь байгаа. Эндээсээ ингээд. Явж байгаад билет авдаг юм. Билет нь болохоор энгийн орох билет нь болохоор 70 паунд буюу Монгол мөнгөөр бол нэг паунд чинь 75 мянган төгрөг байгаа учраас нэг 50 мянган, 40 мянган, 40 мянган төгрөг орчмоор билет авах юм байна. Хэрвээ оюутан байх юм бол тал үнээр нь авах юм байна. This is the physical. Yeah, like that. Yeah. Picture in the phone. Тэгшээгээ билет аваад орж гарцгаая. За, та бүхэн энд саяныхаа юугаа билет авах үедээ заавал виза карт хэрэглэх юм байна. Виза карт хэрэглээд бэлэн мөнгөтэй зөвхөн явж байгаа юм бол юугаа авч чадахгүй байх нь. Хэрвээ яах юм бол энд бас нэг юм бизнес эзэлсэн байна. Бэлэн мөнгөтэй картгүй явж байгаа хүмүүс картаараа авч өгөөд нэмэлт 50 паунд нэмээд 50-аас 100 паунд нэмээд яаж байгаа хүмүүс ингээ зогсож идэм байна. Хэрвээ та карттай болох юм бол энд ингээд картгүй ирсэн хүмүүсийн одоо Йоко картгүй ирсэн хүмүүс туслаад гэх юм уу? Энэ бизнес хийж болох нь байна. За. За, би нэг хүн талархал илэрхийлье. Тэр бол Мөнхцэлмэг. Сая энд намайг скамдах гэж оролдлоо. Билетээ авсан. Одоо алдарт пирамида харах гэж байна. Яг миний нөгөө талд байна. Тэгээд энэ тэмээ унах ийм үйлчилгээ юунууд нь мянган паунд буюу 75 мянган төгрөг гэж надад хэлж байна. Түүний бичлэг дээр бол ийшээ ороод 500 тэгээд цаашаагаа 200 гэж мянгаас хямдхан байсныг би харж ирсэн. Тэгэхээр та бүхэн Мөнхцэлмэгийн бичлэгийг үздэг. Тэгээ миний бичлэгийг үздэг бол дараа энд ирэхдээ ингэж скамдуулж болохгүй, цаашаа орж шалгаж үзэж байгаарай. За, одоо удахгүй пирамид. Энэ хэсгээр бол ингээд ийм сүвнээр пирамидын холбогдлолтой, Египтийн холбогдлолтой. Тэр сувенирүүд зарж байдаг юм байна. Үнийг асуугаас жоохон залхуу хүрчлээ аваачлаа. За, тэгэхээр одоо нэг хүн хэлээл тэгэл my friend энийг аваач, энийг аваач гэж унадаг болохоор За. Удахгүй одоо эргүүлж харууллаа. Бүгдээрээ бэлэн үү? 3 2 1 цэг. Алдарт Египтийн пирамид. Энэ дээр манайхан юу гэдэг штэ? Гизагийн пирамид аль улсад байдаг вэ гэдэг штэ. Гизагийн пирамид, Египтийн пирамид хоёрын ялгаа нь юу юм бэ гэхээр зүгээр Египтийнхаа энэ юу Гиза гэдэг хотынх газар нутаг дээр байдаг юм байна. Тэгэл Гизагийн пирамид гэдэг юм байна. Одоо яг Улаанбаатарын зайсан байсан нэг тэгж байгаатай л утга нэг гэсэн үг. This is my YouTube channel. Ah, Yeah. So YouTube? Yeah, this is travel before you sleep. What's your name? За, яаж байгаарай. Би зураг авах болж байна. You have YouTube? Yeah, I have YouTube. What's your name, YouTube? How are you? I'm from Iraq. Iraq. From? Nice to meet you. I'm from Mongolia. Mongolia. Энэ ах юм энэ ах бүр дүрээрээ шүү. Мөнхцэлмэгийн видеонд гардаг. Hello, you want a camel ride? Maybe later. Okay. За, энэ ахтай ингэж таарж явах үед миний микрофоны цэнэг дуусаад тэгээд би юугаа тохирсон. А тэрнээс өмнө мэдээж манайхаа лайк, subscribe дарахаа мартаваа. Travel before you sleep. За, тэгээд энэ ах маань Мөнхцэлмэгийн бичлэгэн дээр нэг тэмээг өөрөө унаад, нэг тэмээг хүнээр унуулаад тэгсэн хэрнээ хоёр тэмээний үнэ авч ирсэн. Тэгээд би бай бай гэж хэлээд явсан юм да. Амжилт хүсье. Сая бас энэ зөндөө хүмүүстэй зураг авахуллаа. Иран Иракууд ирж одоо зураг авахулаад. Бас гадны хүн юм араб алчууртай ад царайтай юу болохоор сонин содон байгаа хаа. YouTube дагуулчлаа. Тэгээ дуу маань юу болчлоо. Микрофоны маань цэнэг нь дууссан юм уу яасан? Үгүй бол тийм энэ энергитэй газар уу бүү мэд. За, ингээд юу явж байна да. Пан. 1. 2, 3 гэдэг ийм гурван үндсэн пирамидтай. Одоо би танин мэдэхүйн цагаа эхлүүлж байна. Танин мэдэхүйн цагийг болохоор би юугаа камерын хөлийг тавьж байгаад хэлдэг. Та бүхэнд өөрийнхөө судалсан нэг жоохон юм хэлж өгье. За шууд энэ чулуун дээр. Яаж харагдах нь одоо бүү мэд. Ингээд чулуун дээр тавьж байгаа шүү. Ийм чулуун дээр. Гайгүй л харагдах утас битгий уначихаасай. Аажаарай аажаарай. Оппа. За. За ингээд танин мэдэхүйн цагтаа тавтай морил. За энэ пирамид маань болохоор одоо манай эриний өмнөх тэдэн жилийн өмнө гээ та бүхний толгойг эргүүлэхгүй. А 4600 жилийн өмнө баригдсан бүтээн байгуулалт. Энэ бол одоо 4600 жилийн өмнө амьдарч ирсэн пирамидын нөгөө Египтийн фараоны булш. За нэгдүгээр булш нь энэ, хоёрдугаар булш нь саяны харсан хоёрдугаар пирамид, гуравдугаар пирамид гээд. За яг ямар хүмүүсийнх вэ гэхээр нь бол мэдээж өвөө гээд ойлгочих за юу. Өвөөгийнх нь булш, аавынх нь булш, хүүгийнх нь булш гээд ийм гурван үеийн хаадын пирамидын доторх энэ бунхан булш нь байдаг. За энэ бол өндөр нь 147 м өндөртэй хамгийн гол пирамид маань 147 м нь манайхаар болвол манайхаар гэнэ. Барилгаар болвол 45-аас 50 давхартай тэнцэхээр тийм өндөртэй. За нэг юу н 2.2-оос 3 сая ийм бөөрөнхий ийм боржин чулуун хавтангаар хийгдсэн. Ийм юу байна. Нэг юу нь болохоор 2-оос 3 тонн гэж байгаа байхгүй юу? Нэг хавтнаа ийм чулуун одоо юу ам дөрвөлжин шоо хэлбэрийн хавцаа. Энэ чулуу маань 2-оос 2.1 юу 2-оос 3 тонн гэхээр чинь бас нэлээд юу байгаа биз. За ийшээгээ ингээд очиж яг харцгаая. Хүрч үзье бүгдээрээ хамтдаа. Амьд явхад бас ингээд пирамидэд хүрч ирэх бүгдээрээ. Дэлхийн долоон гайхамшигын нэг. За надтай хамт. Одоо би нэг хачин юм за юу. Пирамидыг ингээд бүтэн тойроход байна шүү дээ. За 140 юу юм чи? Энийг би сайн мэдэхгүй байна. Яг хүрээний урт нь хэд болохыг сайн мэдэхгүй байна. Бүтэн тойроход тэгэхээр хугацаа зарцуулт юм бэ. Энд би бас үзмээр байна. За ингээд морь унахаар бол морь унаад бүгдээр энд ирсэн үедээ. Тэмээ унахаар бол тэмээ, хөсөг тэрэг унахаар бол хөсөг тэрэг унаад. Зураг хөргөн авахуулаад. Сайхан аялцгаана шүү. За одоо энд болохоор үнэ нь хамгийн хямдхан болсон байх байхаа. How much is it? Big right, small right. Small right. Horse? Yeah, horse. ركب ازاي؟ How much? Right. One ride. How much? Huh? This is my YouTube channel. 600. 600? 600. Oh no. It's quite expensive. За энэ ямар ч юм болоо? No. 200. عايز ب 200 بقول لك ب 200. Тэгээд байна штэ. Энд болохоор орой ингээд юу болдог? Нөгөө 2 2000-аар болчихж байгаа 200-аар болчихж байгаа юм биш үү? За. 200 is okay. Photo? Photo and 10 minutes riding. 10 minutes riding and picture. Okay. And 200. So I will ride it by myself without you. I can ride the horse. Two horse? Yeah, one horse. Okay. Okay. За okay, wait a second. I'll explain. За ингээд юугаар пирамид руу та бүхэн юу харж ирсэн? Орой болохоор ингээд гоё гэрлийн шоуны хальт болдог юм билээ. Тэгээд өөр дотор нь юу байдаг, яадаг гэдэг талаар яах юм бол Mr Beast видеог үзээрэй. За чи энэ пирамидуудыг бүгдийг нэг өдөр жуулчаа оруулахгүй түрээсэлж байгаад бичлэг хийсэн байлээ. За би болохоор ингээд морь унаад Монгол хүн юм чинь тэмээнээс илүү морь унах. Тэгээд тэмээтэй бол нэг зураг авахулч юм уу даа гэсэн санаатай байна да. За энэ цагаан морьтой. Цагаан морьтой монгол залуу Египтийн пирамидэд явж байна да. Я морьтой монгол хүн. Морин дээрээс тэнгэр ойрхон биш л байна л та. Гэхдээ морь унаж байгаадаа баяртай байна. 200 гэдгийг би монгол мөнгөөр ахиа бодоод өгье. 70 75 хүрчээрэй. 75 70 70 70 хэд юм бэ? За өөрсдөө хүрчээрэй энд. Юу тавилаа шүү. ايوه بيسموه. Яа, имэйл нь нэг ийм эрдөө. I want to ride it by myself. You can go. You can leave me alone. It's okay. Okay. I can ride the horse. Золиг гэж би ганцаараа морийг чинь унамаар байна гэсэн чинь. Надаа унуулахгүй. No, that way. Монгол хүн мориндоо буруу талаас нь буудаггүй юм. Энэ буруу бууж Okay. өшиглүүлнэ. Okay. I'm not satisfied, but it's fine. So I wish I had to ride a horse by myself. Okay, I'll give you your money. Could you hold my phone? This is video. No video. Huh? No video. Video? Yeah. No. You can just hold it. This I'm still recording video. Oh, no. This is YouTube. Okay, this Thank is you. video. In Bash. Okay. Okay, bye bye. Bye bye. Bye bye. Oh, look at His this name camel. Bob Marley. Yeah. It's Bob Marley. Bob Marley. Yes. So I just riding a horse, and so I just want a picture while I'm riding a camel now. No problem. I like. Ah. We take a good photo in Araba. Okay. So let me get inside, and I will touch the. Huh? No entrance. No entrance inside. Everybody is entering now. No entry. You want entrance in the pyramid or join here? I will just walk around Yes, here. you can walk in here. Yeah. The pyramid from entrance is closed. Ah, okay. Only the bigger one is open. The smaller one. Okay. За гурван том зургаан жижиг пирамидтай. За пирамидад хүрж үзье манайхаа. Баахан л энэ худалдааны авиачид тэмээний бизнес эрхлэгч нарын зургийг авлаа. За надтай хамт ингээ пирамидад хүрж байгаа шүү та бүхэн. Па. Сайн байна уу? Египтийн пирамид минь. Hello. Ah, yeah. Гоё өдөр таалаа, гоё өдөр. За ингээд байна штэ. Египтийн пирамидыг зөвхөн хүмүүс ингэж аваад идэг штэ. Ингэж аваад сая миний энэ дээр байгаа тюн тюн гэдэг энэ оруулсан байгаа зураг шиг авч байгаа. Үнэндээ ингээд яг хотынхоо энд байгаа. Хоттойгоо бол тун ойрхон шүү манайхаа. Улаанбаатарт ирчээд Эрдэнэзүү рүү 360 км явдаг шиг тийм байхгүй. Кайро хотоос саяны хотоос нь суугаад ингээд хүрээд ирдэг. Хотынхоо төвөөс яг 10 км гарантай зайтай тийм ойрхон байдаг юм байна. Okay, you can do this. No like this. No. This is my YouTube channel. Манай bro намайг хүрч ирээд. No. Oh my gosh. I can't see anything. I can't see anything. Энэ залуу яах гээд байна? За миний юуг сайхан болгож өгөх шиг л байна. Бакшиш, бакшиш. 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 كيف العرب؟ العرب. العرب. Цайны мөнгө нь ихэд онох үе дээ. Гайгүй байгаа. За. What's your name? أنا علي. Soloma? سوقي. What's your name? Dekosi Sayed Soloma. أيوة. Camel man. كامل man. Do I look good? Good Arabic. This is good? Good Arabic. Okay. Thank you. Пирамидын орох хэсэг болохоор ингэж оочер үүсгээд тэрүүгээр ингэж дотогшоогоо ордог юм байна. Харцгаая, харцгаая, харцгаая. Яа юм байна. Энэ болохоор ингээд хамгийн том пирамид буюу нөгөө өвөөгийнх нь пирамид руу буухын руу ингэж ордог юм байна. Саяны хэлсэнчлэн дотор нь юу байдгийг яхаар бол Mr Beast-ийн видеог үзээрэй. За, ингээд нэг юм анхааруулаа хэлчихье. Ингээд юун дээр жоохон мэдээж тасмал зам энэ машиных нь юугаар автобус жуулчдын ирдэг хэсгээр байгаа. Гэхдээ ингээд ил шороотой салхитай жоохон тийм өндөрлөг юм дээр байд юм байна. Монголоор бол яг тасганы овоо шиг юм дээр байд юм байна заяа. Улаанбаатараар бол $1 three pyramid. Ха? $1 three pyramid. $1 Or three three pyramid. pyramid. You like it, man? Okay. 1 доллараар 3500-аар three pyramid аваарай гэж. Би гэхдээ орой зах руу очих болохоор шаардлагагүй гэж бодож байна. За, тэгээ ярих гэжсэн юм гүйцээхэд жоохон тийм тасганы овоо шиг юм юу хэрнээ өндөрлөг газар хэрнээ. Юугаар салхи үүсгэхээр шороо ихтэй болдог юм байна. Илэрхий тийм аймар тоосч үүсгээд байхгүй ч гэсэн одоо тоосны харшилтай хүмүүст бол жоохон төвөгтэй юм байна. Тэгэхээр жоохон тэр талаар бодож ирж байвал зүгээр юм байна. Би болохоор яг тоосны харшилгүй хэрнээ тоосноос жоохон хол байдаг хүн шүү. Яа, ингээд нэг Монгол хүн байна. Нар зүв тойръё доо. Okay, you can take a picture. On va au Sphinx là-bas. You should include the pyramid. Yeah, like this. دوس. Yeah, okay. اسحب الصورة مع بعض. Yeah. Yeah. Би чи Египтэд од юм шүү. Бүгдээрээ би сая юу за бараг нэг 10 хэдэн хүнтэй зураг авахуулчихлаа шүү. За, энд нэг юм байна. Талх юм уу, гамбир юм уу юм бэ? Амтаад үзье. Hello. How much is it? How much? Yeah. عايز عايز One. One. Yeah. خد. كام؟ عايز دليل؟ ليش؟ How much? How much? الساعة كام؟ الساعة Free? اه. Одоо үнэгүй шүү дээ. Free. No free. Okay. No free. No free. No free? How much? How much is الساعة؟ One. One? £1? اه. £1. اه. Thank you. Thank you. شكرا. Энэ одоо юу вэ? Is it free? How much is it? Yeah, one. One. Yeah. 30 pound. 30 pound. Seven. 30 pound. 30. Гурав. 30 pound. Three, three. No. £3. Okay. Okay, I don't understand. За, чамаас би англи. Сая би гурав гэдээ авдаг шүү дээ. За, англи хэлгүй болохоор чамаас юм ахаа боллоо заяа. За, энд нэг ийм хоолны газар. Hello. Хоол идэх гэж байна. Э чаваасаа. Хоёр гурав хүртэхгүй. За, би Египтийн хоолнд бол үнэхээр хооллохгүй юм байна. Шүл ууя гэсэн чинь. Oh my gosh. За. Оноо өгье дөө. 5 оноо.. Ингээд ус ууж болдог юм байна. Би гэхдээ энэ ийм усыг аваад уусан чинь өөрийнхөө саванд хийгээ уусан чинь амт нэлээ муу байлээ. Савласан уснаас. Гэхдээ ингэж юу үйлчлэгээ байгаа нэг зүгээр байна. За, энэ гудамж, би нэг зүйлийг их гайхаад ирсэн юм аа. Яагаад юу вэ гэхээр Каир хотыг агаарын бохирдлоороо зарим үед Улаанбаатараас илүү байгаа гэсэн. Тэр нь ямар учиртай вэ гэхээр би ингээд нямдан мандан байхгүй, гал арай төлөхгүй, халуун байгаа штэ гэж бодоод арай үгүй байлгүй дээ гэж бодож ирсэн чинь юундаа байдаг юм бэ? Тэгээ гудамж талбайгаар аялын компаниар биш, ганцаараа алхаад нийтийн тээврээр явхаар ийм тоосжилт нь ингээд агаар ам хамар руу ороод тэгээ агаараа бохирдуулаад идэх юм байна. Тэгээ энэ машинуудын юм уу, агаарын чанар болвол тийм утгаараа арай утаагүй ч гэсэн муу болчихдог юм байна. Тэгээ яг одоо ингээд зам дээр алхаж байгаа болохоор жоохон ингэж явж байна. Сайхан кондишнтэй машинд аялын компаниар явж исэн бол ихэхгүй байхаа. Гэхдээ яах вэ одоо? Би хаашаа явж байгаа гэхээр Нил мөрөн рүү явж байна. Нил мөрөн рүү очицгаая. За, энэ хүмүүсийг өрөвдөөд юу авчилаа? This is orange. How much is it? طيب 12 ونص. 15. اه. 15. 50. One piece or 1 kilo? 1 كيلو 50 10. I want to just one. عملوه سعود المصريين هنا. I want to get it just one. واحدة بس. Yeah, just one. Yes. ولا كيلو؟ 1. Yes, just one. دي بس. Yes. هات 10 10. 10? 10. 10? 10. It's not a 1 kilo. 1 كيلو. It's just a one. No. 1 كيلو. انت عامل ايه؟ واخبارك ايه؟ تمام؟ Би ойлгохгүй байна. Гэхдээ зүгээр өрөвдөөд авсан шүү. اه. 1 kilo 15. 50 ولا شعري هات 150. За, ингээд хор дүүрэн жүнзтэй болсон. Энийг юу яавал гуйлга гуйж байгаа хүүхдүүд байвал нэг нэгийг өгөөд явчаа. 15-аар ингээд зорж байгаа эхнэртэйгээ сууж байгаа бололтой. За, ийм нэг түк түкэд суугаад явж байна. Түк түкээр юу руугаа Нил мөрний иргэнээр очиж завинд суух санаатай байгаа. Ийм нэг хүүтэй үнэ тохироод явж байна. In 300 meters, make a U-turn. Бүгдээрээ гудамжийг ингээд хамтдаа харцгаая. Үнэхээр энэ сигналын их орон юм байна. Тэгээ мэдээж хүн дайрснаас сигналд бол анхааруулах нь хамаагүй зөв дөө. За, саяны бачка маань юу яаж чадахгүй болоод энэ замаар явж болдоггүй юм байна. Тэгээд намайг буугаарай гээд. Тэгээд би өөр юм микро дотор суусан явж байна. Заман дундаас зогсоогоод ийм микро дунд суусан хүмүүстэй хамт газрынхаа нэрийг хэлсэн чинь ямар ч очлоо л гэж байна. Очих нь юу? Үзье дээ. За, алдарт та бүхэн маань юу Айхаа тэмцээнд ямар нэгэн байдлаар орж ирсэн бол дэлхийн хамгийн окей. Thank you. It's okay. Thank you. I'm going. It's okay. Problem. Hold. It's okay. Hold. Thank you. За ийм сонин юм бэ. Зүгээр явж байгаад ингээ хоолтой болчихдог юм байна. За, дэлхийн хамгийн урт мөрөн бол Нил мөрөн. Нил мөрөн яг энд байна. Эндээс би яаж суух зайв. Завинд сууж явж үзэх гэж байгаа. Ямар үнэтэй яадаг гэдгийг судлах зорилгоор. Гэхдээ энэ сонин юм а тий. Хүмүүс нь ийм найрсаг байх гэж. Аа. За, ийм нэг завин дээр хамгийн гол нь хаана вэ гэдг нь бол дэлхийн хамгийн урт мөрөн болох Нил мөрөн дээр ингэж завтай явж байгаа завийг сонглоо. Гэхдээ явах завийг сонглоо. Яа, хэл орооцолдоод биш үү. Дараа бас аялагчдаа ийм завин дээр суулгах зорилгоор ингээд төрсөн өдрөө тэмдэглэнэ ганцаараа. Би уг нь ганцаараа явахаар сонгосон байхгүй юу? Тэгсэн чинь энэ ажилтан охин над дээр гүйгээд ороод ирэх юм. За. Bye bye. Bye bye. بقول لك bye bye. Сайн байцгаана уу, Египтийн ард түмэн. Гиза, Каир хотын ард түмэн ингээд хувийн завьтайгаа явж байгаа араб залуу байна. Египт улсад. Happy birthday. Today is my birthday. Happy birthday. Let's say birthday song. Happy birthday to you. Yeah? Today? Yes. Today? Yeah. Happy birthday. Thank you. А ингээд яа юм бэ? What's your name? My name is Bayar. What? B A Y A R. Bayar. Bayar? Yes. هو كوري ولا اسمه You Kori? Mongolia. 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 Mongolia? Yes. Just record my video. Okay. So, from here. No! Just kidding. Hi. Hello. Hello. Happy birthday to you. Happy birthday to you. За ингээд this is Mongolia. Ингээд дэлхийн хамгийн урт Нил мөрний дундуур завьтайгаа ингэж явж байна. Гоё мэдрэмж байна. One minute. Oh, wait. Аа. Гоё мэдрэмж байна. Тэгээд Египтийн хүн амын 95% нь ингэж Нил мөрнөө дагаж амьдардаг. Нийт бол 116 сая хүн амтай байсан. Египтийн Каир хот болон Гиза хотын энэ ойролцоо том Каир хотынхоо юугаар 20 сая хүнтэй, дотоод хоттой болохоор 10 сая хүнтэй байдаг юм билээ. الكلام هيبقى من وراه. За одоо ийшээ арай өөр зүг рүү явж байна. Гол бол нэг юм ерөнхийдөө нэг бохирдуу маягийн гэхдээ мэдээ цэвэр ус болоод хүмүүс тойрон ундаал амьдарч байгаа. Тойрон ундаал амьдарч байгаа. Манай надад өөрчилж байгаа хоёр жолооч болон завины ажилтан. هذا من هنا هيجي. مش مشكلة. Сайн أنا وأبو عادي. بس انا مش عارف انها هتطلع في الباب. إحنا إخوات والله يعني. Hey girl, could you sit here? Okay. I'll ask several questions. صور. So, how old are you? What? How old are you? How old? 20. 20. Are you happy your job? Happy. How long have you been doing this job? How many years? How many? 1 year, 2 year, 3 years? 3. 3 years? Yes. Oh, yeah. That's Oh, your lots of experience. What's your name? Farha. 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 Хоёр өөр хэлж байна уу? No, Farha. Farha. Sounds like a Rahmet. Okay, just the captain. Captain. Yeah. Okay. Captain. Captain bro. Captain bro. بيقول لك انت اخوه. Where is firework? Firework? Oh, firework around there. شمروخ. За нэг ингээд явж байна да залуус байна. Одоо эндээс гараад дуусаад юу руу явах гэж байгаа? Шөнийн зах руу явах гэж байгаа. Шөнийн зах руу явсныхаа дараа маргаашийн юун дээрээ бол одоо Ядуусын хороолол Тогон хот руу явж үзсэн байгаа. Videos. За, ингээд. TikTok. TikTok. This is YouTube. Байна. За ингээд юу маань бол дууслаа. Энэ хөлөг онгоц маань одоо юу нэр Nile Gate гэдэг нэртэй газар. А эндээс би 10-аас 8.2 оноо өгье энэ круизний явалтандаа. Okay. За зах руу явах гээд ийм нэг автобусны буудлан дээр байна. Автобусны буудлан дээр нь манай Монгол шиг ард нь ямар ч тэмдэглэгээ алга. За ард нь байхгүй бол өөр улсууд шиг урдаа байна уу гэсэн чинь алга. Энэ нэг автобусны буудал гэж мэдэгдэхгүй нэг дархан эрдэнэтэд байдаг нэг юм юу шиг л. Тэгээ дархан эрдэнэтийн гол бичигтэй байхаа. Ийм нэртэй ийм газар. Автобус одоо ирэх л байгаа даа гэсэн таамагтай хүлээгээд байж байна. А Google Map дээр болохоор 15 минут нэг автобус ирдэг гэж хэлсэн байсан. Одоо харцгаая. За нэг юм аркад нэг юм микрон зуучлаа. Тэнд саяны газар автобус хүлээгээд ерөөсөө ирэхгүй юм байна. Ирэхгүй юм байна. Тэгэхээр нь шууд эхний таарсан микрон суугаад явчлаа. Ямар ч байсан суу гэсэн. Ха гэнэ бүүмбэт. За юу яа та дахиад буугаад дахиад нэг автобус микрон суугаад тэгээд дахиад нэг юм сууна гэнэ. Жоохон эвгүй л одоо явж байна. Энэ залуу тэгээд намайг дагаа яваад байна. السيدة عائشة وموديه خان الخليل. أنا جايبه من دار السلام وخدته لخان الخليل. لقيته تايه فما رضيتش اسيبه لغايه ما يروح المكان. За араб хэлтэй хүмүүс бол би ойлгоод бичээрэй. Тэгээд нэг юм хэлэхэд шөнө болоод ингээ явахаар аймар агаарын бохирдолтой байна. Утаатай байна. Please, okay. Okay. За намайг зүгээрээ л гэдэг ах шиг байна. Би бол жоохон эвгүй санагдаад байна. Гэхдээ одоо яах вэ? Залуу хүн чинь юу юм бэ? Би хамгаалагч сайн залуу юу? Бус намайг صلى على النبي. Намайг зэгсэг жишээ нөө. انا جايبه من دار السلام. شارع نركب اقرب. Микро Монголд гэнэт алга болсон шүү дээ. Тэгсэн чинь жоохон будаг хийгээд янзлаад энэ Египтэд ирсэн юм шүү дээ. Одоо энийг хар даа. شكرا. За би юу болсныг дараагийн хэсгээр харуулъя. Яваа явсаар юунда захынхаа юунд хүрээд ирлээ. Ийм сонин юм цайч шиг юмаар орох юм байна. Гайгүй байгаа. Гадаа мадаа нэм цагдаагийн машинтай. Тэгээ саяны нөгөө нэг залуу маань болоод зүгээр нөгөө зам руугаа гэр лүүгээ харих гэж явах зам нь жоохон төгссөн юм байна. Тэгээ надад тусалсан юм байна шүү. За. Хүмүүс нь ерөнхийдөө их найрсаг гоё хүмүүс юм аа. Гэхдээ нэг юм нь юугаар англи хэл нь бас заримдаа байхгүй болчихоод байна. Тэгээд би арабаар юм болгоод орчуулаад ойлголцоод явж байна даа. За нэг ийм сонин цайз руу би бол зах руу ирж байгаа шүү дээ. Би гадаад явахдаа хоёр юм авдаг. Нэг подволк аваад тэгээд хөргөгчний авдаг. За тунд дажгүй шүү. Зах нь ч зах бай шүү. Эвгүй юм цайзан дотор захтай сонин юм тий. За энэ хавиар ингээд алт байна. За миний авах гэж авдаг хөргөгчний алт элдэн юмнууд энд сайхан байна байна. The magnet here. Magnet. Mini, mini. Mini magnet. Mini, mini magnet. Egyptian stone. Do you This metal. Do you have a golden magnet? Yeah. Yes. Gold. Gold open Pepsi Cola. How much is it? 50. 15. One. 50. 50. Oh, of course no. No? Okay, keep it. Huh? 50? 50. Yes. No, you're scamming me. No, I'm from Mongolia. 50 л гэж байгаа чинь. За би ер нь араб акцентаараа ярьлаа заа юу. Hello, my friend. How much is it? 40. 40. 40. No. Me. Yes. 40? No. This is expensive. 40? Oh, no. This is expensive. Араб аялгаараа ярьж ойлголцсон юм шиг байна дөө. Яагаад ийм үнэтэй байна золиг гэж? Манай буудлын юм дээр чи энэ саяны миний 40 гэдэг юу чи 15 байсан байхгүй юу? 50%-аар ийм хөрсөн алт авна гэж. Яг юугаар бодвол хямдхан л даа. 50 гэдэг чи 100 хэд штэ. 150 юм л дээ. Гэхдээ хямдхан юуг нь харчихсан болохоор үнэтэй санагдчих шүү. How much is this magnet? يا عم بكام يا عم؟ Egyptian pound? Yeah, Egyptian pound. 50 pound. 50? About $1. $1. Which country? I'm from Mongolia. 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 Hello, Mongolia. Hi, give me hand. Hi. What's your name? My name is Bayar. My name Budan. Budan. Yes. This is your name? Dobri. Dobri. Yes. Welcome. Welcome. How much? How much discount? How many one? Discount. I will just get one or two. How much you two? Maybe 20. بقول له 50 جنيه بيقول لك 20. 20 is okay. Welcome to Egypt. Welcome for you. Bye, sir. Bye. Okay. Bye. За сайхан үнээ судлаад явна. Өрөөрөө авчихсан л та. Чин завиар яваад байгаа юм шүү дээ. Тэгэхээр бас гайгүй байж магадгүй. Муур байна. Hello, how much is it? This 150. 150? Yes. Hey, hey. No. Discount for me? For you? I will buy this 40. 40? No. No? Okay. Just one. 40 is okay. Okay, I'm so hungry. I will eat something first. За 40-оор бас 150 гэсэн юм гэж бодож байна. Ингээд яах нь гоё кайфтай байд юм аа. Гэ чи өөр үү чи юм бэ? Эндээ айгүй эртний юм барилгатай. Сүм юм уу юу юм? Is that mosque? 940 years. Сүмтэй тэгсэн юм ингээ сүмээ тойроод захтай. За энэ залуу ингээд юу хийдэг юм гэсэн. Музей ороод үзсэн чинь музей ороод үзсэн байхгүй юу? Тэгсэн чинь өөрийнхөө дэлгүүр рүү ороод үзээд. Энэ дэлгүүрийг хар даа. Энэ бол миний музей гэж харагдах шин. Их олон жилийн өмнөх юмнууд байгаа гэнэ. Is that expensive? Sorry? No, not expensive. Same like time. The old time, more expensive. Old time? Yeah. Have something same like this, more old. Okay. The marble stone. So This all made by hand. Where did you get all those I old go items? To my father, he go to for all Egypt, you know? All old Egypt. city. Yeah, All Luxor, cities. Aswan, Alexandria. Oh. Oh, you have coins? Yeah, I have more coins. Is it ancient coins? This is something little bit old. This is Chinese film. Yeah, I know. Jackie Chan. Jackie Chan. Yeah. From where? Chinese? Mongolia. Mongolia, you're welcome. So as a young tourist, I want to buy something like a magnet. Magnet? Yeah, you. Like this? Тэр зурагтыг хар даа. I have collection of magnet here. Oh, it's old. Yeah. You want a pyramids, if you want a Sphinx, pyramids. Not sure. Oh, okay. Thank you. I want to buy a new thing instead of old things. New one? Yeah. You want a magnet new one? I have. Come. I don't smoke. I'm not smoke. So I want to eat something. Come and show you the magnet. After we finish, you go to eat. No, I want to eat now. Here, my shop. Not far away. Бирд биш. Зоос биш. Гоё юм байна уу? Гоё юм байна. Гоё юм. Гоё юм. За энэ зах дээр болбол Ази хүн ерөөсөө бараг зүүн Азийн хүн бол бараг байхгүй байна. Сая нэг хоёр Сингапур хүнтэй таарсан. Нэг хоёр бас хятад хүн байх шиг байна. Намайг болбол эвэртэй тулаа үлдсэн юм шиг сайхан харцгааж байна. Тэгээд ийм нэг хоёр профессионал гэртээ авсан шүү манайхаан. Байж байгаарай. Ирсэн жуулчдын заавал бас үзэх газар байна шүү. Юмны үнэ нь бол дажгүй. Тэгээ мэдээж хямдруулаад буулгаад сайхан авч болно. Bye bye. Болохоор ингээд зам дээрээ гарч ирээд юмнууд ингээд зараад хувцас хунар аягүй их зардаг юм байна. Тэгээ тэнд ингээд энэ гудамаар дүүрэн ингээд тийшээ алхаад манай буудал байгаа я. Хотынхоо төвдөө. Тэгээд л ингээд ер нь худалдааны юм аягүй их юм аа. Энэ залууг би дэмжиж юу идэж байна? Could you mix it? Okay. Okay, let me prepare your money. I'm very good. Okay. I'm good. Yeah, you are good, man. Good luck. Good luck.